маш болгоомжтой хянуур нимба байхгүй бол шин коронавирусын бодит аюул бидэнд байна. Одоо цаг агаар дулаарч байна, хүмүүс их тайвширч байна, сүүлийн үед маска зүүхэ болоод байна. Энэ халдвар төвчин судлалын үндэсний төвийн лаборатори эрхлэгч Дарма доктор надад хэлсэн юм а. Энэ Францаас ягаад манай монголчууд халдвар авсангүй вэ? Сайда 3 сарын 2-нд монголчууд бид бүгдээрээ маска зүүсэн байсан. Тэрний үр дүн гарлаа гэж хэлж байгаа. Тийм учраас би ард иргэддээ маскнаасаа битгий салаач, гараа тогтмол угаагаач, олон хүнтэй газар битгий яваач. Хэдүүлээ бас нэг 4-5 сарга 2 сар тэсэх шаардлагатай байна. Эс бүгөөс бидэнд бол эрсэл өнөөдрийн хүртэл байгаа учраас энэ маск зөөх чиглэлд бид бие биендээ шаардлага тавья. Гадуур дотор хүүхэд залуучууд маскгүй сэвэлзээ дахиад байна. Нэг нэгэнд нь шууд хэлж бай. Хүмүнчээ маска зөө, найз минчээ маска зөө. Бид чи өөригөө бол намайг эрсэлд оруулад байна. Гэр орныхныгаа эрсэлд оруулад байна гэдэг ийм зүйлийг хэлэх хэрэгтэй байна. Өнөөдөр бол энэ маск бол маш чухал гэдгийг дэлхийн нийтээр ойлгочлоо. Тийм учраас энэ тайвшраад байгаа үр хөвгтүүддээ, ард түмэндээ хэдүүлээ. Дор бүрдээ одоо шаардлага тавьж өөрсдөө болон өөрсдийнхээ хайртай хүмүүсийг коронавирусын аюулаас хамгаалъя гэдгийг л би зариуд энэ удаа уриалж хэлэх гэсэн юм а.